8% зээл олгогдож эхэлсэн учраас та урьдчилгаа 20% төлөөд байртай болох боломжтой боллоо. Барилгын салбарын анхдагч болох Puma компанийн орон сууцны нэгдсэн төлөвлөлттэй туул кондоминиум цогцолбор хотхныг танилцуулж байна. Хан үлдвэрэгтэй хотын А зэрэглийн бүсэд цэвэр агаарт байрлалтай тус хотхонд автомашины дулаан зогсоол, спорт зал, хүнсний нэгдсэн зах байрлаж байна. Хан үлдвэргийн 4-р хороо, төв зам дагуу замын хойд тал байрлах туул кондоминиум.